Сайн уу, guys? За. За, би та нараас нэг юм асууя заяа. Би дандаа ингээ бичлэг гэдэг ерөөс ингээ кино мино хийж ингээ чаддгүй байсан байхгүй. Тэгээд одоо яг хийж гин. Тэгэхээр өнөөдөр би тэгэхээр юунд ирсэн байгаа? Өвөөгийн гэртээ ирсэн байгаа. Манай ээж Солонгос явчихсан. Тэгээ би одоо дүү арах ёстой. Тэгээд тэгтээ дүү арах нь чи яана гэсэн юм дээ. Тэгээд тэгээд ингэх байгаа заяа. Өнөөдөр за өнөөдөр штэ би нэг юм хэвлсэн. Нэг юм утас шиг юм хэвлсэн бохгүй юу? Энэ нэг нь алгуулчлаа. Анаа, энэ нэг нь алгаа. Хайсаа алгуулчих. Мэдгүй. Би яаж идгийг? Оо, энэ. Йоо. Энэ. Алуу, наадах өгч л дөө. Тэгэхээр ийм утас шиг юм хийсэн. Энэ бол гүзээлгээ орсон заяа. Тэр энэ дээр 4 25 гэсэн нэг бичигтэй байгаа. Харагдчих чинь үү? 4 25 гэсэн нэг бичиг байгаа зү. Yes. Тэгээд ардталтаа ийм 2020 он гэж бичсэн, доороо 2020 гэд 2020 он гэж бичсэн байна. Аа, энэ дээр нэг ийм нэг утасны нөгөө юутай амьдлах маа байхгүй. Тэгээд тийш энэ ардаа энэ амар гоё гац тээ. Амар гоё. Принтээс хэвлсэн энийг. Тэгээ би амар олон юм хэвлсэн баха. Тэгээд энэ амар гоё утас шиг хэлбэртэй. Яг жинхэнэ ингээд ээж авлага ингээд залгачгаар. Тэгээ нэг арч илүү ээж лүгээ залганаа. Бэнна ээжээ, санна ээжээ гэж наахгүй. За. Тэгэхээр өнөөдрийн бичлэг юу вэ гэхээр өнөөдрийн бичлэг бол анх удаага хийж байгаа юм чинь би та нарт өөрийнхөө юмаа танилцуулна. Танилцуулна гэх нь хаашаа юм те. Тэгэхээр одоо би та нартай ингээд зураг зурна гэх юм уу? Зураг зурна. Тэгэхээр одоо би яг одоо яваад цүнх цүнхээ тэгээд зурдаг тэтром юу өдрөө аваад ирээ. За, баяртай. За, ямар ч тач тэтром аваад ирчлээ. Та нарыг жоохон хол барих чинь. За, тэгэхээр өнөөдөр юу зурах вэ гэхээр өнөөдөр би хүн зурна. За, та нар угаасаа cat size гэсэн нэг хамтлагууд мэдэх байх. Би одоо та нарт зургийг харуулъя заяа. Ийм багхгүй юу, cat size гэсэн. 6 хүнтэй нийт. Надад бол энэ хамгийн хөөрхөн нь. Манай надад бол энэ хамгийн дээдлэх нь. Тэгээд энэ нь надад хамгийн хөөрхөн юм шиг санагддаг. Тэгээ бас энэ хөөрхөн юм шиг санагддаг. Энэ хоёр л хөөрхөн юм шиг санагддаг байхгүй юу надад. За, тэгэхээр өнөөдөр би хүн зурна гэд анх удаага бичлэг хийж байгаа юм чи ингээ хүн зурж зуръя гэж утсан. Тэгэхээр одоо би хүнийхээ биеийг зурчаад уулзцаая, баяртай. Яаж надаа YouTube дээр за яаж чадсан? Та өөр ээж өгчөд мэдгүй байхдаа яад юм балан юм шиг. Би ингээ ээжийн юмыг мэдээд ингээ TikTok хийх гээд байгаа байхгүй юу? Ана. Чадах уу? Та дүүгийн жоохон басгацаад. Аа. Танаас муухай. Дүүгээр нь басгачаач тээ. Ой, Үгүй. яхаараа зүгээр идэв. Тэгэхээр миний зурсан биш мөн байна. Анаа. Уцаа ийшээ харуулах хэрэгтэй юм уу? Ийшээ харуулах хэрэгтэй юм уу? Ийшээ харуулах хэрэгтэй юм уу? Аа? Би ийшээ л гэж бодож байна. За тэгэхээр миний зурсан би маань энэ та нарт харагдаж байна уу? Та нарт харуулъя заа. Одоо миний зурсан би маань энэ энд ингээд амар гоё болсон байгаа ч тий. Гээд одоо нүдээ зурцсан. Тэгээд би мэгээ хөлийн зурцсан. Одоо үсийг зурцгаая. Зурцгаая. За би өөрөө чоологтой юм чинь би чоолог зурна гэж бодож байгаа. Одоо миний хоёр юм байгаа ч тий. Гэ чоолог. Гэтэ би үсээ заавал ингэхгүй бол миний чоологнууд үс рүү бүр ороод. За. За sorry guys. Дөнгөж сая миний хамаатны дүү ирээд зураг өгсөн. Энийг тэнийг юу чинтэй ийм зураг. За тэгэхээр одоо чоолко зурна. Пан пан. Үсээ зураад. Одоо би чоолко ямар ч байж ингэж зурж байгаа. Харагдаж байна уу? Одоо үсээ үсийн ингээд гэж зурчлаа. Аа гэрэл жоохон тоод байна. Гэрлээ жоохон багасгая. За тэгэхээр гэрлээ багасгаад халъя.